Гэтэл яг ясмэн дээр нөхөр үржих насны эмэгтэйчүүд айлгуу залуу охтууд умуу үзүний улаалтгүй, шарахгүй тийм охтууд бол айгүй ховор болсон байхгүй. Умуу үзүний хавдрын тархалт айгүй бага байгаа байхгүй. Тийм. Энэ нь ерөөсөө нон тэр хиний арьсан бас өвчин таслагтай холбоотой юм болов уу? Цэвэрснээрээ бол хөгшрөөд байгаа юм бол байхгүй. Бэлгийн харьцааг ор тас хийхгүй байна гэсэн үг бас биш ээ. Өөрөөр хэлбэл биений юм л ирэхгүй. Миний одоо эмэгтэйчүүд дээр өгдөг зөвлөгөө бол ерөөсөө стрессгүй бай, сайн унтал гэдэг шүү дээ. Хамгийн зөв хоёр юм байна да. Тий. Зөвхөн нөхөртөө чин үнж гэдэг нөхөр маань цаана ячаад надад ингээ халдаахыг өгөөсөхгүй байхгүй шүү дээ. Тэгэхээр ерөөсөө л итгэлцэл бие биендээ үнэнч байх нь тэр болгон заавал мөгөнцрийн муугаал өөрөө өөртөө лаа хэрэглээд авах шаардлага. Тухайн үед л гайгүй болно гэхээс улам л ахаал их. За сайн бацгаана уу. Ингээд доктор Grandmed подкастын 2 дугаар сезон эхэлж байна. Тэгээд бид нар яг одоо Grandmed имлэгийн урьдчилан сэргийлэх тасагт подкаст хийж байгаа гэдэг яс хэлэх таатай байна. За ингээд өнөөдрийн маань дугаарт Grandmed имлэгийн эмэгтэйчүүдийн эмч Од гэрэл эмч маань оролцож байна. За сайн байна уу та? За сайн байна уу. За та өөрийгөө бидэрт нэг бас танилцуулаач үзэг сонсогчдод маань. За миний өнөөдөр өөрт ч юм болон энэ подкастыг сонсож байгаа хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Сандад Орж Од гэрэл гэдэг 1998 он анагаах оны их сургуулийн эмчилгээний анги төгссөн. За их барих эмэгтэйчүүдийн эмчийн мэрэгжлийг сонгоод бол 14 дэх жилдээ бол Grandmed эмнэлэгт бол ажиллаж байна. Энээс өмнө бол мэдээг үзүүлэх эрчим дэмжлэгийн эмчийн курс, хавдрын эмчийн курсуудыг бол хийсэн байгаа. Миний зөглөн ажилладаг чиглэл маань бол эмэгтэйчүүдийн хавдар чиглэлээр болчлон энэ тал руугаа чиглэл ажилладаг байгаа. За ойлголоо. За тэгээд подкаст эхлэхийн өмнө бас хүмүүс гайчиж магадгүй л дээ. Бас жоохон тодтогчий гэж бодлоо. Би өөрөө эмч биш. Тэгээ эмэгтэй өмч мөртлөө эмэгтэйчүүдийн эмч ярьслах их гэж гайчиж магадгүй. Би бол тэгж бодож байгаа. Энийг бас ирчүүлсэндээ мэдэх хэрэгтэй. Энд чинь одоо технэр гэр бүлийнхаа хүмүүсийн тухай бас ярьж байгаа шүү дээ. Тийм байгаа. Тэгэхээр гайгүй хаа гэж найдаж байна. Битэн шүүмжлээрээ. За тэгээ бүгд хамтдаа. Тэгээ би угаасаа эвгүй муухай өнцгөөс угаасаа ярихгүй юм чинь. Тэ. За тэгээд хамгийн түрүүлээд өвдөлттэй биенийх нь өмнө өвдөж ирээд байдаг эмэгтэйчүүд амар олон байт юм байна. Тэгээд биений юм угаасаа өвдөж ирэх ёстой байд юм уу? Зарим хүмүүс бол бүр тэгж боддог юм шиг байл тэ. Биений юм угаасаа өвдөж ирэх ёстой байд юм уу? Эсвэл өвдөж ирээд байгаа нь ямар нэг юм болохгүй байна гэсэн одоо шинж тэмдэг байд юм уу? Эсвэл энэ өвдөж байгааг нь болиулж болд юм уу? Энэ тал дээр. За сарын тэмдгийн мөчлөг нь одоо эмэгтэй хүн буюу охин хүүхэд анх ээжээс төрд мэдлэл энээс хойш бол мэдээж эмэгтэй хүн болохоор сарын тэмдгийн мөчлөг охин наснда буюу ер нь бол 11-ээс дээш наснд анхны сарын тэмдгийн мөчлөг бол ирдэг. Сарын тэмдгийн мөчлөг ирснээрээ заавал эхний үедээ бол докторж албатай биш. Нэг 2-3 жилдээ бол докторгүй байж чад айжин бол докторж. Биений эмний мөчлөг нь өвдөлтөө ирэх нь бол дийлэх охтод бол байдаг. Мөн нөхөн үржих насны эмэгтэйчүүд буюу одоо юу гэдгийг 20-с одоо 35 насны эмэгтэйчүүд зарим эмэгтэйчүүд дааврын нөлөөгөөр бас өвдөлтөө ирэх тохиолдол байна. Энэ сарын тэмдгийн мөчлөг өвдөлтөө ирж байгаа тохиолдолд дайлангаа анхдагч биений эмний өвдөлт гэж байгаа байхгүй. Энэ маань охин наснд өвдөж байгаа юм эмэгтэйчүүд дааврын юу гэдгийг бүрэн гүйцэд дааврын тэнцвэрт байдалд нь ороогүй дааврын тэнцвэрт байдалд нь алдагдaltaас болоод өвдөж болдог. Энэ үед нь бол ээж нар яах вэ гэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөсөн зөвлөмжийн дагуу өвдөлт намдаах эмнүүдийг хэрэгжилж болдог. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан удирдамжаар анхдагчаар биений өвдөлтөөр ирж байгаа хүмүүсд бол манай Монголд байгаас шүү дээ. Ибупрофенийг өдрийн 4-5 шиг гэрх нь хаашаа тий өдөр дараад өвдөлтөө эхний 1-2 хоногт нь бол уужиж болдог. Мөн зөвлөдөг байна. Тий зөвлөдөг угаасаа эхний 1-2 хоног л ууж байгаа шүү дээ. Байнга л үгүй. Хэрвээ бэлгийн одоо харьцаанд орсон ч гэдэг юм уу. Тодорхой хэмжээнд бүр ингээд сарын тэмдгийн мөчлөг маш их өвдөлтөөр ирдэг байх юм бол жирэмслэлтээс хамгаалах эмийг даавар тэнцвэржүүлэх зорилгоороос уулгадаг охтууд. Өөрөөр хэлбэл бидний хүмүүсийн яриагаар бол хоногийн тоотой юм гэж ярьдаг байхгүй. Тэр эмийг бас уух заалт бол байгаа. Тий. Ингэснээрээ өвдөлтөө бол намдаах бүрэн болцоотой. Ер нь өвдөлтөө ирж байгаа нь хэвийн баа мó? Хэвийн байж болно, хэвийн бус байж болно. Хэвийн бус гэдэг маань болохоор бас өөр шалтгаантай байж болно л доо. Ямар байвал хэвийн бус гэж үздэг вэ? Тодорхой хэмжээний одоо анхдагч
анхдагч бие нэмний өвдөлт маань яг үнэхээр тус гарч ийн үү? Маш сарын нэмгийн мөчлөг эрэг тэр үедээ маш өвчтөе өвдөлтөж болно. Тэр нөө дааврын өөрчлөлтөөс тэгэхээр нөө мэрэгжлийн эмчд үзүүлээд мэрэгжлийн эмч маань энэ нөө нэг ялгааг нь гаргаж ирж байгаа байхгүй. Тэрнээс шууд энэ өвдөлтөөр жамж өнөөдөр би буферфин уучаач гэдэг юм. Эсвэл би дааврын мууч яг одоо боломж бол байхгүй. Заавал эмчд хандах. Одоо ер нь зүгээр өвдөж ирж байгаа хүмүүс ер нь жоохон дадал болчтой шүү зарим өвчнөдөө тий. Тэгэж би сонсч л байсан. Миний хугасаа жоохон өвддөг юм аа, өвдөж ирд юм аа ч гэдэг юм уу. Тийм байгаад байвал хэвийн бус гэдгээ яаж мэдэх вэ? Ялгаа авахгүй эмчтэй үзүүлээд өргөслийн гаралтай өвдөлтөө зүгээр үнэхээр дааврын гаралтай өвдөлтөө ялгах хэрэгтэй гэсэн. Тэр жирэмснээс сэргийлэх юм хоёлаа ингээд хөврөөл явчих ярианаас. Жирэмснээс хамгаалах юм тиймэрхүү зарим тохиолдолд сайн гэж би сонсдсон. Тэр бас тэгэхээр магадaltaй юм дээ. Жишээ нь одоо нөгөө эмэгтэй гормоны дайралт гэх юм уу? Одоо нөгөө хөхний хорт хавдар үүсэх эрсдлийг бас тодорхой багасгадаг ч гэж илүү нэг тийм юм сонсцсон санагдаад л юм л та. Тиймэрхүү юм байд юм уу? Одоо жирэмснээс хамгаалах эмний хувьд. Жирэмснээс хамгаалах юм нь өөр нөө дотор олон янз байгаа л да. Дааврын мэдээж дааврын гэхдээ эстроген дааврын хамааралтай, прогестерон дааврын хамааралтай гэдэг эсвэл хавсарсан нийлмэл эмнүүд гэдэг байгаа байхгүй. Жирэмснээс хамгаалах юмыг шууд хэрвээ уугаад ямар нэгэн одоо юу гэдгийг дааврын нөөц цоцолгоо сайн мэдхгүйгээр уух юм бол эргээд өөрөө эрсдэлт дагуулдаг. Мэдээж нөх хөхний хорт хавдар үүсэх, дааврын хамааралтай хөхний хорт хавдар үүсэх эрсдлийг бас нэмэгдүүлж бол нэг талаас нөгөө талаас эсэргээрээ. Тэгэхээр нөө цусны шинжилгээгээр бид нар эстроген даавар, прогестерон даавраа заавал үзүүлэх шаардлагатай. Дайлангаа 40-с дээш насны эмэгтэйчүүд байхгүй. Тэрнээс ш энэ жирэмснээс хамгаалах юм аа сайн гэдээ уух юм байна. Тэгээ шууд аваад уугаад болохгүй. Нөө бэлгийн байжлын буюу нөхөн үржих насны эмэгтэйчүүд байгаа байхгүй. 25-35 насны эмэгтэйчүүдэд хэрвээ ямар нэгэн байдлаар олон уйл хааж хам шинжиж гэдэг өндөвчний тийм дааврын өөрчлөлттэй байх юм бол одоо нэг үнэхээр тэр нь батлагдаад нөгөө эмэгтэй маань жирэмслэх хүсэлтэй байгаад байх юм бол өндөвчний тэр үнэхээсээ ялгарлыг нь дэмжих журмаар бид нараас эмнүүд уулгадаг. Эмнүүдийг уулгаж агаад тодорхой хэмжээнд дэмжснийхаа дараа нөгөө эмэгтэй маань жирэмслэх боломж нь бас байдаг. Монголд одоо тань дээр жишээ нь одоо ирээд үзүүлж байгаа эмэгтэйчүүд ямар өвчин илүү их байгаад байна? Одоо ямар тохиолдлууд илүү их байна? За яг гоо ингээд нийт эмэгтэйчүүдээ ингээд харах юм бол одоо яг ингээд чиний асуусан шиг дааврын өвчлөлттэй хүмүүс бол сүүлийн үед бол айгүй ихссэн баггүй. Энэ маань нийгмийн хөгжил Улаанбаатар хотын нөө амар их ажлын ачаалал, стресс, нийгмийн стресс байгаа шүү дээ хүмүүс чинь. Адаглал зам дээр 3-4 цаг төгжрэл гэтээ харин өглөө явахдаа ахаал энэ бүхэн чинь хүмүүст амар их нэг дарамтыг өгж байгаа. Дарамт өгнө гэдэг чинь өөрөө өнчин тархинд амар их нөлөөлнө. Өнчин тархинд нөлөөснөрөө нөндчний үйл ажиллагаа алдагдана, бамбаа уйлчиргаад нөлөөлнө гэх журмаар ингээд дааврын өөрчлөлтүүдэд оруулж идэх байхгүй. Тэгэхээр сарын тэмдгийн мөрчлөгч ялгаа байхгүй. Энд бидний одоо өнөөдрийн оршин байгаа энэ амьдрал аж ахуй бидний амьдралын хэв маягтай амар холбоотой болчиход байгаа. Тэгэхээр эргээд цэвэршилтэн ч ялгаахгүй, өндөвчний олон уйл хааж хам шинж ялгаахгүй, мөн жирэмслэх болон жирэмслэхгүй байгаа байдал нь бүгд энэ даавартайгаа холбоотой болчиход. Хамгийн түгээмэл өвчин. Түгээмэл гэх юм бол мэдээж одоо хэлж штэ одоо энэ олон уйл тийм дааврын өөрчлөлтүүд байна. Мөн умаа үзүний хорт хавдрын урьдл эмгэггүүд улаалт шарах. Тэгээд мөн прекенсер буюу хавдрын урьдлууд бол айгүйх илэрж байгаа эмэгтэйчүүд. Ийм эмгэгүүд ихтэй. Одоо эмэгтэйчүүдийн хувьд тэр нөгөө HPV вирус гэж байгаа шүү дээ. Хүний папиллома вирус гэдэг энэ вирус болохоор миний ойлгосноор одоо хавдар, хөхний хорт хавдар, умаа үзэн хорт хавдар үүсгэх нөхцөл нь болж байгаа юм уу? Эсвэл тэр чинь өөрөө хавдар юм уу? Эсвэл хавдар болцоод байгаа юм уу гэдгээс ойлгоогүй л дээ. Яг тэр танаас асууж байгаа. Тэгээд тэр одоо хүний папиллома вирус илүү түгээмэл одоо байд юм гэж би ойлгосон. Тэгээд энэ яг үнэхээр хавдар үүсгээд байгаа юм уу? Нөхцөл нь болоод байгаа юм уу? За хүний хөхөнцөр вирус гэж байгаа байхгүй папиллома вирус. Хөхөнцөр вирус гэж. Хөхөнцөр вирус. Энэ хөхөнцөр вирус нь өөрөө одоо хүнд байгаа одоо юу гэдгийг хавтгай хучруудын эсийн гэмтлийг үүсгэдэг. Энэ вирус маань өөрөө яг тоочны тэнд очиж гэмтлийг үүсгэдэг байхгүй. Энэ нь юу вэ гэхээр яг эмэгтэйчүүдийн одоо умаа хүзүү гэдэг юм дээр умаа хавтгай хучруудын байдаг. Тэр хавтгай хучруудыг өрмөцөөр очиж гэмтээд. Гэтэ хөхөнцөр вирусээс ялангуяа 16, 18 ч гэдэг юм уу тий 6, 11 ч гэдэг юм уу энэ вирусууд маань яг хавтгай хучрууд гэмтээснээрээ өнөөдөр шууд
болоо умаа үзний хавдар үүсэхгүй. Гэхдээ явцын дунд хизээвэ гэдгийг тодорхойлох боломжгүй байхгүй. Тэгэхээр эмэгтэйчүүд урьдчилан сэргийлэгч урмаар заавал өтрийн дурангаа хийлгэн мэдээж нөө бэлгийн харьцаанд орсон ба штэ. Умаа үзний эсийн шинжилгээтэй заавал өгөх ёстой. Удирдамжаар алхахлаар эсийн шинжилгээ болохоор хүмүүс юу гэдэг 3 жилийн удаа ч гэдэг юм уу. Тэгэл эрүүл мэндийн яамны нөө заавар зөвлөмжөнд байгаа байхгүй. 3 жилийн удаа эсвэл эртэлрүүлэхдээ ингээд хамрагдчихна гэдэг. Гэтэл яг ясмын дээр нөхөн үржих насны эмэгтэйчүүд айлгуу залуу охтууд умаа үзний улаалтгүй, шарахгүй тийм охтууд бол айгүй ховор болсон байхгүй. Тэгэхээр нөө папиллома вирус буюу хөхөн цэр вирусын тайпыг тодорхойлуулад эртний вакцина хийлгэн жил болгондоо өгж явах хэрэгтэй бол өөр хүн өөрийнх нь тал байхгүй тэр маань. Тэр одоо тэр хөхөнцөр вирусын нөгөө эсрэг вакцин дээр бас айгүй хүмүүс маргаан болох юм а. Тэр одоо тэрийг та нэг бас нэг тал руу гаргаж өгч одоо болохгүй л гэнэ буруул манай октоодыг баг яах гэж маах гэж ингээл фэйсбүүкээр ярьцгаах юм одоо. Тэгээд тэр вакцин бол хийх нь зөв биз дээ тий. Би урд өмнө болохоор нэг анзаарч байгааг байхгүй юу. Урд өмнө болохоор би нөө вакцин гэхээсээ илүүтэй Монголд одоо умаа үзний хорт хавдар харьцангуй гайгүй байна гэж боддог гэсэн. За. Зэргийнхаа шалгалтын дээр гэсэндээ ингээд багш нар асуухт нь хамгийн сүүлийн асуултан дээр вакциныг юу гэдэг вэ одоо юу гэж бодож ийн гэхэд би бол хувь хүн өөрөө хариуцлагатай байх юм бол тий хүсвэл хийлгэн хариуцлагатай байх юм бол заавал умаа үзний хавдраар өвдөх албагүй шүү дээ. Өөрөөр хэлбэл хувь хүний хариуцлага М2 одоо эхнэр нөхрийн өөр өөрсдийн итгэлцэл бие биендээ үнэнч байхдаа холбоотой гэж боддог гэсэн чинь өнөөдөр бол яг тийм биш байгаа байхгүй. Тэгэхээр вакцинд хамраад байх хэрэгтэй болчихжээ одоо залуучууд. Одоо Монголд бол хийгээд эхэлчлээ дээ Gardasil 4 вакциныг. Өөрөөр хэлбэл 16, 18, 6, 11 гэдэг вирусын эсрэг 4 тунд вакциныг хийгээд эхэлчихэж байгаа байхгүй. Тэгэхээр энийг бол өрхийн эмнэлгүүдээр бол хийгээд эхэлсэн байна. Товлолт бол биш юм байна. Товлолт ерөөсө товлолттой орчлоо шүү дээ. Бүр орцсон. Өрхөн болоод өрхийн эмнэлэг дээр 11 насны бүх охид хөвгүүд хийнэ. 12-аас 14 насны охтууд хийнэ. 15-аас 18 насны хүүхдүүд болохоор ерөөсө 3 тунд одоо 3 удаагийн давтамжтайгаар энэ вакцина хийлгэнэ. 18 наснаас дээш насныхан бол HPV вирусынхаа молекул биологийн шинжилгээгээ өгөөд хэрвээ байхгүй бол хийлгэнэ гэдэг гараад ирчихэж байгаа хгүй. Хүн хүрээ хүсэх юм бол халдварт өвчин судлалын үндэсний төвчд энэ вакцинд бол хамраад шинжилгээ боломжтой болчихж байгаа. Одоо хийлгэж тий өөрөө өөрийгөө хамгаалж байна гэсэн үг болчихж байгаа байхгүй. Энэ болохоор нөгөө эрэгтэй хүмүүс бол тэгж хавдар болохгүй байгаа гэж би ойлгоод байгаа шүү дээ. Эрэгтэй хүмүүс өө тээгч болж байгаа. Эрэгтэй хүмүүс хавдар болохгүйд нь ховор тохиолдод байгаа байхгүй. Бас байгаа. Хавар байгаа шүү. Яг л нөгөө бэлэг эрхтний толгой буюу пенсний хавдар үүснэ. За хэрвээ ямар нэгэн байдлаар наман одоо секс илүү хийдэг байх юм бол нэг цагаам өөрсөө олоод трахеа юунууд энэ гэмтэх бас боломжууд нь байгаа. Тэрнээсш ганцхан умаа үзэн дээр эмэгтэй хүн л хавдар үүсчихэд гэж бас ойлгож болохгүй. Тийм. Одоо харьцууд бол одоо хэдний хэдэж идэв юм уу? За яг үүндээ бол би нэг бол хараагүй. Зүгээр эмэгтэйчүүдийн умаа үзний хавдар дээр л ярих юм бол эмэгтэйчүүдийн одоо юу гэдэг Монголд одоо монголоор ярих юм бол тийм Монголд тохиолж байгаа эмэгтэйчүүдийн дунд тохиолж байгаа хорт хавдрын дөрөвт нь бол умаа үзний хавдар орчиж байгаа байхгүй. Тэр өөр нь бол элбэг эрэгтэйчүүдийн харьцангуй бага боловч магадгүй нь эрэгтэй хүмүүс үзүүлдэггүйтэй холбоотой бас байж болно. Урологийн эмч нар бол энэ дээр илүү сайн хэлж өгөх хаа гэж бодож байна. Тэгэхээр за яг тэгвэл эрэгтэй хүн ч гэсэндээ өөрөө эрсдэлтэй бол байгаа юм биш. Зөвхөн тээгч бол биш юм тийм үү? Тий, эрсдэл байгаа, тээгч болно ялгаах. Эрэгтэй талаасаа зүгээр асуухад бас тийм юу байдаг ш нөгөө тэрхиний ярьсыг нь авчих юм бол одоо эмэгтэй хүн одоо өвчлөх ч юм уу тэр нь багасдаг ч юм уу илүү сайн гэд ярьдаг л тэр үнэн үү? Тэр бол ариун цэвэр талаасаа бол зөв. Хоёрдугаар нь дэлхийд дахин умаа үзний хорт хавдрын тархалтыг ингээд үзээд хараад үзэх юм бол нэг юу гараа штэ. Тархалтын ингээд статистик ингээд судалж үзэх юм бол лалын орнууд, исламын шашинт орнуудад нэг умаа үзний хавдрын тархалт айгүй бага байгаа байхгүй юу? Тийм. Энэ нь ерөөсөө тэрхиний арьсан бас хөвчийн таслагтай холбоотой юм болов уу? Тэр бодитойгоор холбоотой байна уу? Зүгээр магадлал нь илүү өндөр. Ахын ариун цэвэр талаасаа өөрсдийнхөө үетэй холбоотой л гэсэн үг. Зөв. Байж болно. Цэвэршилт гэд ингээ ярихаар би одоо ингээ хараа кинонд за Холливуд за Монгол кинонууд дээр ч гэсэн ингээ цэвэршил гэдэг нь баг л нэг юм болох эсгүй амар юм шигээр ингэж их харуулах юм л та. Тэгээ өстө нэр амар борхон баг тэрэл болохгүй шүү гэж байгаа юм шигээр ингэж кинонууд их үзүүлэх юм л та. Уг нь бол зүгээр миний бодлоор эн чинь бас болох ёстой зүйл шүү дээ гэж би бодож байгаа шүү дээ.
Тэр энэ тал дээр та бас нэг зөв ойлголтуудыг өгвөл ер нь цэвэршилгээд тагшин тийм өвч юм уу? Хүмүүн тэгэж айх ёстой зүйл юм уу? Эсвэл тэр одоо үнэхээр бие биеийг нь өвтгөж сэтгэл санааг хямруулж заавал тэгэж цэвэршилт болдго юм уу? Эсвэл зарим хүмүүс бүр цэвэршилт болчоор бэлгийн харилцаагаар хийж чадахгүй болчихно гэж бодоод идэв юм шиг мессеж өгөөд л ах юм. Тэгэхээр энэ тал дээр цэвэршилт маань бол яг эмэгтэй хүний хувьд одоо нэг үгүй бүсгүй наснаас одоо ахаад жоохон ахмад наснда шилжиж байгаа ч гэдэм үү. Яг тийм шилжилтийн л үе. Тэрнээсээ цэвэрснээрээ бол хөгшрөөд байгаа юм бол байхгүй. Бэлгийн харьцааг ор тас хийхгүй байна гэсэн үг бас биш ээ. Өөрөөр хэлбэл биений юм л ирэхгүй. Биений юм ирэхгүй байна. Үндгээсээ ялгарл гэдэг юм байхгүй бас нөрө жирэмслэгт болцсон аахгүй. Тэрнээсээ биений юм ор тасаа ирэхгүй болонгот би одоо өнөөдөр ингээд маргааш гинт цэвэрчж ийн одоо юу гэдэг хөгшөрчлөө гэсэн юм бол байхгүй. Тэгэхээр бол энэ дээр бол айхан байхгүй хэвийн явагддаг процесс. Магадгүй зарим нэг хэд мэдрэг юм уу мэдрэг хүмүүст дааврын өөрчлөлт маань айгүй хэлбэлцтэй явагдаж болно шүү дээ. Дааврын өөрчлөлт чинь гарт баригдахгүй нүдэнд үзэгдэхгүй юм хүнийг айгүй хямраадаг ийм өөрчлөлт байхгүй. Тэгэхээр энээсээ болоод зарим хүмүүс илүү хүн дээр хүлээж авдаг ч юм уу эсвэл зовиртойгоор энэ цэвэршилтийн үеийг бас эхлүүлдэг байж болно. Гэхдээ энэ бол өвчин бол биш. Тэгэхээр өөртөө айгүй сайн судалгаатай байгаад нэг цэвэршлийн пременопауз гэж байгаа байхгүй. Цэвэршилтийн өмнөх үед нь өөрөө айгүй өөртөө нэг шинжилгээнүүдээ өгөөд дааврынхаа балансуудыг хянаа явуучих юм бол айжмдаа бол энэ бол дараагийн цэвэршилтийн шатанд бол эвтэйхээ ороод явчих. Зөв. Тэгэхээр одоо тийм бол одоо эмгэг ч юм уу тийм зүйл биш ээ. Энэ бол болдгол зүйл. Тэрийг эргэтэн үлэхээр онцгой байгаа байна. Тэгээ ер нь бол тий хэвийн процесс. Тэгэхээр зарим хүмүүс л тэгээд байгаа байхгүй. Одоо эрт цэвэршихээс их айж явах шиг байна хүмүүс. Эрт цэвэршчихвээ гэл ингээл хайгаал. Тэгэхээр цэвэршилтийн ер нь яг нас нь хизээ байд юм бэ? Хизээ бай одоо цэвэршхийн эрт цэвэршилт ч гэдэг юм уу? Гэдэг юм бол. Яг энэ тал дээр олон улсын судалгаа оруулахаар 45-55 нас бол ер нь цэвэршилтийн насаа гэдэг заасан байхгүй. Гэхдээ энээс өмнө явагдаж болно, бас хожоо явагдаж болно. Зарим хүмүүс цэвэрсэн мөртлөө цэвэрснийхаа дараа хизээ хойно цэвэрсний дараах үеийн шинж тэмдэг зовирууд гарч ирж болно. Тэр хувь хүнтэйг л холбоотой. Хувь хүний өөрийн сэтгэл зүй одоо юу гэдэг дааврын баланс алдагдаж гэдэг юм уу. Олон янзын шалтгааны улмаас стресс хамгийн нэгдүгээр нас нөлөөлж байгаа шүү дээ. Энэтэй холбоотойгоор цэвэршилтийн нас маань эрт орой хизээ нэгэн цагт явагдаж болно. Магадгүй зарим охтуудад бүр цэвэршил даашаа бүр 27-8 наснаас эхэлж байгаа тохиолдлууд ч байна. Энэ амар их ажлын ачаалттай одоо стресстэй их ажилдаг, шөнө орой дутуу нойртой явах одоо нөгөө байнгын дарамттай шөнийн ээлж мэж гэдэг юм уу тий. Иймэрхүү нөгөө цагийн зохицуулга алдагдах, тэгээ стресстэй удаан хугацаанд явах, сэтгэл зүйн дарамттай авах энэ төр нь өөрөө цэвэршилтийг бас илүү их өдөөж өгдөг юм болов. Тэгэхээр ч үгүй 27-8 наснда цэвэршилт гэж байдаг юм байна. Байдгийн байна гэдэг бас цөөхөн л дөө яг мэдээж ингээд шууд айгүй олон байгаа юм бол биш аахгүй. Гэтэл цэвэршилтийн орж ирсэн аль хэдийн ингээд шинжилгээнүүд нэг батлагдаад явж байгаа батлагдчихлаа гэд гадагшаа яваад үзүүлээд ирж байгаа хүмүүс бас байдгийг. Тэгвэл эн чинь бас хэцүү юм байна те. Тэр чинь хүүхэд яг төрүүлэх нас одоо ингээд тэр чинь хүүхэд төрүүлж чадахгүй болчихно гэсэн үг шүү дээ. Ер нь бол удаан хугацаанд биений мэрхгүй байх бүгдийн ингээд дааврын шинжилгээг өглөө өнчин тэрхээ шалгалаа өөр цаашд бол бид нар хийх юм байхгүй шүү дээ. Тэнгүүд нөгөө хүмүүс бас ихтгэл үнэмшил гэдэг юмнасаа болоод гадагшаа явж үзүүлнэ. Үнэхээр амжив цэвэршилт юм байна гэдгийг өөртөө баталчаад ирээж байдаг хүмүүс. Тэгээ ер нь бол эмэгтэйчүүд өөртөө сэтгэл зүйн хувьд айгүй бэлтгэлтэй ахын л айгүй чухал. Эртч вэ, оройч вэ. Одоо тэгвэл иймэрхүү тал дээр одоо эмэгтэй хүн биеэ гамнаараа хайрлаараа гэдэг юм бол одоо ер нь юу одоо зөвлөгөө байна уу одоо? Миний одоо эмэгтэйчүүд дээр өгдөг зөвлөгөө бол ерөөсөө стресстгүй бай, сайн унтал гэдэг шүү дээ. Хамгийн хэцүү хоёр юм байна да. Тий. Аль болох стресстгүй амгалан тайван байгаа л сайн унтна. Унтна гэдэг маань л зөв нойроо сайн яг зөв цагтаа авах хэрэгтэй байхгүй. Болж мод 10 хагас гэж унтчаал гүн нойрно сайн унтахгүй л 2 хоног шин сэрүүлзэл шин хагасалж унтаал зарим хүмүүс ярьдаг шүү дээ. Би 3 4 гэж унтсан. Тэгэл өдөр 11 12 хүртэл унтсан шүү дээ гэл. Энэ маань бол яг зөв нойр биш байхгүй. Тий. Тэгэхээр нэг хүссэн хүсээгүй бид нар дааврын өөрчлөлтөнд орж эхэлнэ. Өнөөдөр биш юм аа гэхэд тодорхой хугацааны дараа орж ирдэг л гэсэн үг юм. Энэ нойр юу нээр чухал юм аа тий. Бидний өмнөх подкастууд одоо бид нар дараагийн дугаар дээр яг нөгөө мэдрэлийн эмчтэй нойрны тухаас ярина. Тэгэхээр нойр бол баг бүх өвчин дээр л зөв унт амарл гээл тийм юу яаж шүү тий. Тийм бүх өвчин дээр. Одоо эмэгтэйчүүдийн одоо үзүүлж байгаа эмэгтэйчүүдийг харахад үнэхээр нойртой юу
үзлэг хийгээл эхлээд түрүүний одоо нэг гарч байгаа ялгарлуугаар андшгүй байдаг байхгүй. Найр дутуу байх, стресстэй байх, ямар нэгэн халдвар гэхээс илүү түрүүний хувь хүн өөрөөс нь болгоод идэх тохиолдлууд айгүй олон байна. Та хоёулаа нэг подкастын өмнө ярилцж байхдаа бас хэлжсэн. За эмэгтэйчүүдийн өвчлөл одоо хүний хөхөнцөр вирусын халдвар малтурч гэдэг юм уу энэ нөхөд зүйлсүүдээс хувь хүн өөрөө одоо хичээгээд анхааралтай байж чадах юм бол ер нь бол бараг ингээд асуудалгүй байж болно гэж хэлжсэн шүү дээ. Тэгэхээр энэ тал дээр яг энэ тал дээр ингээд хэлэх юм бол одоо хувь хүн өөрөө чин үнэнчлэх хэрэгтэй юм шиг миний бодлоор шүү дээ. Ингэж хэлснээр би бас буруу яж магадгүй. Яа тэгвэл нэг хөнцөр вирусыг хоёр биендээ одоо нэг өөр хүнээс халдаахгүй байх. Магадгүй би өөрөө итгэл одоо юу гэдэг цэвэр ариун байгаа зөвхөн нөхөртөө чин үнэнч гэдэг нөхөр маань цаана ячаад надад ингээ халдаахыг үгүйсэхгүй байх. Тийм шүү дээ. Тэгэхээр ерөөсөө л итгэлцэл бие биендээ үнэнч байх нь л гэр бүлийн цаг гэрлэл дотроо байлгаач л гэж. Гэр бүлээ ариун байлгаач л гэж би хэлэх гээд байгаа байхгүй залуучуудыг. Гэр бүлээ зөв төлөвл, гэр бүлээ аюу ариун байлгах нь л хамгийн чухал. Хүний папилломавирус чинь гэхдээ бэлгийн замын халдвар төвчин. Гэхдээ өөр замаар халтах уу? Одоо өөр эрсдлүүд байгаа юу бид? Харьцангуй ховор. Харьцангуй ховор. Тэгэл хайртай үнтгэл байл та тэр чинь тий. Яг л наад ч. За. Би бол яг тэгжил зөвлөдөг тэгж. Тийм байхыг л хичээдэг. Эмэгтэйчүүдийн одоо өвчлөлөөс гадна зөвхөн эмэгтэйчүүд одоо зөнгөлж тусаад байгаа өвчлөлүүдийн тухайс хальт асууя гэж бис бодсон л та. Жишээ нэг цистит бол баг 10 дахин их эмэгтэйчүүд одоо тусдаг гэж би ойлгосон. Зөв үү? Яг хөө цистит янз янз л та мэдээж бол хамгийн нэгдүгürt нь тухайн хүний хувь хүний өөрөөс нь болж байгаа байхгүй. За. Хамгийн нэгдүгürt нь би эмэгтэйчүүд зөвлөхтэй гэдэг. Шээсээ удаан битгий барь гэдэг. Шингэн муу сайн уу? Шээсээ удаан битгий барь. Шээс хүрсэн л бол шээжээ. За. Шээс хүрсэн л бол шээхгүй байгаад хахад нэг хэсэг шээс хүрчээс нь эргээ болждаг да. Тэгэхээр шээс эргэн шимэгддэг байхгүй ахаад бүрөөрөө инхээр хэмжээнд багасаад ирнэ. Хэмжээнд багасхийг хэрээр шээс маань улам шаргал өнгөтөл өтгөн болоод ирнэ. Өтгөн болноод чи хүчлэг чанартай тэнд бактери хүрчдэг л гэсэн үг. Тэгэл айжмын бий болгочих жоох. Орчныг бий болгоод байгаа байхгүй. Айжмдаа хүчлэг орчинд чинь нөгөө бактериуд ч орж. Тэгтээ тэр хүний биеийн тэр хангалттай бактери байгаа байхгүй. Нөгөө талаасаа өтгөнөө битээ хатаагач гэж хэлсэлтэй. Мэдээж угаалга цэвэрлэгийг бол зөв хийх. Дайлунга бага насны хүүхдүүд бол адаглаад нэг өтгөнөр бицлээ шээстэй ихэд арчих одоо юу гэдэг аргын зөв зааж өгөх хэрэгтэй байхгүй эцэгчүүд. Тэр миний бодлоор бол ерөөсөө л энэ хамгийн нэгдүгээр. Тэгэхээр ч ер нь бол амар ер нь ингийн юм ба шүү дээ. Уг нь бол сайхан умд тий бити стресс одоо тэгээд одоо өтгөн шингэнээр зөв цагт нь гаргаж одоо өдөрт хэдэн удаа өтгөн шингэнээр бие засах нь эрүүл гэж ярьдаг бай. Энэ бас субъектив байт юм болов. Үүнээсээ болно идж байгаа хоол хүнстэйгээ холбоотой. Өтгөнийг бол заавал гаргаж авах хэрэгтэй. Өтгөн хаталт их байна л гэдэг чинь өрөвсөлт энэ явагдах шалтгаан бас болно шүү дээ. Бамбаатай холбоотой бас өвчлөлтөөр эмэгтэйчүүд илүү адилхан өвдөж байгаатай өвчлөлт нь арай их байгаад байгаа юм бас бэлээ л дээ. Энэ бас таны одоо чиглэлийнх мөн үү биш үэсвэл яг бамбаа гэхээр татаа шүрэл рүү болдог хэдий боловч нөгөө өнчин тархинаас бамбаан даврууд, бэлгийн даврууд бүгд ялгардаг байхгүй. Тэгэхээр дааврын шинжилгээ өгөхдөө заавал бамбааг бид нар бас шалгадаг. Давхар. Тэр одоо нөгөө спираль тавиулдаг шүү дээ тийм. Спиральтай холбоотой бас зөвлөмж юм уу? Одоо шинэ спираль тавьснаас бол одоо жин нэмэгдлээ гэдэг. Тэгээд баг энэ булчинд тавьдаг мэддэг бүр их жин нэмдэг гэж ярьдаг. Тэр тал дээр өөр нь яг олон хүмүүст ингээд тавьж гин, олон хүмүүсийг харж гин. Тэр тухайн хүний өөрийнх нь онцлогоос болт юм билэ. Спираль тавьснараа эмэгтэйчүүд заавал таргална гэсэн юм бол байхгүй. Гэхдээ ихэнх нь биш үү? Үгүй юу те? Үгүй байгаа. Чи баг цуу яриаш ингэж яригдаж явдаг. Яг зарим хүмүүс таргалсан байдаг. Гэхдээ ихэнх нь бол биш. 100-ны 60-70% нь бол ер нь бол таргалсан маргалсан юм бол ярьдаггүй. Тэрнээсээ болдгоо. Тэр өөр шалтгаан байхыг үгүйсэхгүй байхгүй. Тэгэхээр яг нөө спиральны өөрийнх нь спираль тавилтын заланд биеийн жин нэмнэ гэсэн заалт байхгүй. За. Жин нэмэх магадaltaй шүү гэсэн заалт ч бас байхгүй. Гарны суулгацын хувьд болохоор гормоны болохоор гормоны өөрчлөлтийн улмаас жин нэмэх тохиолдол бол байж болно гэсэн. Тэгэхээр нөгөө хөхний хор тавдар болохоор миний ойлгосноор ер нь эмэгтэйчүүдэд одоо тусах эрсдэл байнга байж идэм байх гэж би ойлгосон. Тэгэхээр хөхний хор тавдрын тухайс та нэг ярьж өгвөл. Хөхний хор тавдар гэхэлэр яг эмэгтэйчүүдэд бол
Хөхний ор тавдар нэлээд тохиолддог. Энэ тохиолдоод байгаа шалтгаан нь эмэгтэйчүүд нөө хүүхэд тээж төрүүлж хөхүүлдэгтэй холбоотой. Мөн дааврын хэрэглээ өндөртэй гэдэгтэй холбоотой жирэмслээс хамгаалах эмийн хэрэглээ гэж болно. Жирэмслээс хамгаалах дааврын суулгацууд гэж болно. Мөн хүсээгүй жирэмслэлтээс одоо юу гэдгийг хамгаалах журмаар өндөр тунтаа 72 цагийн бэлтгэл гэж огтуд их хэрэгэлдэг. Тэр өндөр тийм дааврын эмнүүд хэрэглэсэнтэй холбоотой байд юм болов гэж үзэж байгаа. Мэдээж хөхний хавдар үүсэх гол үндсэн шалтгаан нь болохоор удмын нөлөөжилдэг шүү дээ. Гэхдээ сүүлийн үед болохоор дааврын хамгаалалт хөхний хавдрууд бол эстроген даавраас ингээд болж одоо хавдар үүсэх магадaltaй байдаг гэж би нэг хүн яриа сонсч байсан л да. Эм чи. Тийм байгаа юу? Тийм байгаа. Дааврын хамгаалалтай гэсэн үг. Тэгэхээр нөгөө магадгүй нэг үр хүндэлт хэвийн явжсэн жирэмснийг одоо таслаад тэгэнгүүт нөгөө хөхөнд гэсэн яг жирэмслэлтэнд бэлтгэл өөрийнхөө дааврыг ялгаруулж хэлжидэл энийг таслангууд нөгөө процесс чинь ингээд намжмат байдалд орохдоо өөрийнхөө нөгөө эдсээ одоо гэмтэж эхэлж байгаа байхгүй юу? Тэрнтэй холбоотойгоор хавдар үүсэх эрсдлүүдийг бол нэмэгдүүлж ажил болно. Зөв. Тэгэд нөгөө жирэмслээ төрөөд нөгөө биений юм нэрэхгүй болохоор бас ингээд амардаг гэж би ойлгосон. Тэгэхээр хөхний сүний дааврын нөлөөгөөр шүү дээ тэр чинь. Тийм байж болно. Тэр нөө эмэгтэйчүүд бол юуны өмнө хөхний эхот хамгийн энгийн шинжилгээ маань хөхний эхо байхгүй да ялангуяа 35-аас дээш нас 40 наснаас бол хөхний эхот бол заавал скрининг хийж бол үзүүлж явах шаардлагатай. Магадгүй. Одоо эмэгтэйчүүдийн талын одоо өвчлөлтүүд байвал одоо өөрийгөө хянах ч гэдэм үү. За нэг тиймэрхүү болчвол заавал одоо үзүүлжээ гэсэн тиймэрхүү зөвлөмжүүд байна уу? Яг миний харал бол хөхний муу үзүүний хавдрын эсийн шинжилгээг бол заавал жилдээ нэг удаа өөрөө санамж. Тэр бол зүгээр шинжилгээнээс наашгүй ингээд одоо өөрөө баримжаалаад одоо биемээ дохиох муу үзүүний хавдар гэдэг маань өөрөө нөө дүлгийн хэрэгтэй байхгүй. Умаа маань өөрөө дүлгийн хэрэгтэй. Умаа хүзүүч нь бас өөрөө дүлгийн хэрэгтэй. Умаа хүзүү маань ерөөхдөө нөө хүүхэд төрүүлэхэд л өвддөг шүү дээ. Ээжүүд аяг олон цаг өвдөж хүүхдэд зовж иж төрүүлдэг гэдэг маань тийм жижиг юм хүүхдийн толгойд чиний томрох гэж л өвддөг байхгүй. Тэгэхээр нөө өвддөггүй. Умаа хүзүүний хавдар хизээ хойно хожуу үе шатандаа орохороо зэрэгэлдээ эрх дөнгүүдэд тархаж одоо гимтээснээсээ болоод өвдөлт илнүүхээс бусад үед л өвдөх боломж бол байхгүй. Тэгэхээр зайлшгүй хяналтаа шинжилгээ өгж явах хэрэгтэй болж байна шүү дээ. Өрсөн сэргийлж урмаар өөртөө цаг зав гаргаж үзүүлж явах хэрэгтэй л гэсэн үг. Хөхний хавдрыг ч гэсэн ялгаа байхгүй. Жилдээ магадгүй нөө өөрт нь жоохон хоргоо хавдрын шинж ч юм уу уйлахаа энэ төр байдаг бол жил болгоо хянуулаад явдаг ч юм уу. Бүр шаардлагатай гэх юм бол эдийн шинжилгээг өгч болно ш татгалтай илгээд. Тэгээ өөр нь бол 2 жил тутамдаа хөхний эхогоо илгээд маммограф шаардлагатай бол хийлгээ явж байгаа юм зөв. Антибиотикийн хэрэглэнээс бол мөөгөнцөр. Тэр тохиолдолд одоо зарим би нэг бас эмчи яриас сонсчихсан чинь их им бас зөвлөдгүү гэдэг. Гэвчлээ. Дархлагын сайн дэмжих ёстой гэдэг тэгжсэн. Тэгээ өтрээний өрөвслийн нэг хэлбэр мөөгөнцөр ахгүй инфекшн гэдэг. Ерөнхийдөө мөөгөнцөр бол хүнд байдаг байхгүй байдаг. Тодорхой хэмжээнд заавал антибиотик гэх юм байхгүй. Тодорхой хэмжээнд нойргүй явлаа, дархлаа сулрахаа, ядарлаа. Тэгээ цагаан эмний ялгарл өөрчлөгддөг байхгүй. Магадгүй тэр маань ингээд цагаан эмний ялгарлыг өөрчлөгдсөнөр сул хүчлэг байдал өвчлөг ч юм уу шүлтлэг болохоор захтнаад мөөгөнцөр шиг шинжүүд өгдөг. Магадгүй мөөгөнцөр бас гарч ирж болно. Тэгэхээр бол эргээл ялгаахгүй сайхан унтаж амраад тодорхой хэмжээнд ингээд арчлаад явах юм бол эргээд хэвийн байдалд орох боломжтой. Тэр болгон заавал мөөгөнцрийн муугаал өөртөө лаа хэрэглээд авах шаардлагагүй. Тухайн үед л гайгүй болно гэхээс улам л ахаал ихсэн. Чи өөрөө сайн яг үнэ. Чи өөрөө сайн унтаж амрахгүй, чи өөрөө тахлагаад дэмжихгүй ингээд яваад хам бол одоо гэдгийг энэ байдал нь халддаг одоо хിവэрэл үргэлжлэнэ. Нөгөө талаас бид нар идж байгаа хоол өстэй холбоотой болсон. Одоо ч нөгөө сүүс өмтөвтгөн хэрэглэхэ болсон, таргаа хэрэглэхэ болсон бид нар чинь. Хуучин бол сүүвчлийн бактериуд буюу лактобациллууд чинь бид нар бол аюух тараг энэ төр хэрэглэдэг байсан. Тэгээ дээрэс нь юм стресстэй орчин байсангүй, нойр сайтай байлаа гэдгээс болоод юм уу хуучин бол гайгүйсэн шүү дээ. Одоо бол үнэхээр ихсэн. Энэ тэгээ хүмүүст энийг нөө мөөгөнцөр байна. Эсвэл орчин алдагдлаа гэж орж ирдэг. Энэ бол цэвэр бид нар тахлаатал. Зөв. Тэгэхээр бас лактобактери ч бас мөөгөнцөр эсрэг нөлөөлж байгаа юм шүү дээ. Тэрний pH чи хэвэн болгож байгаа байхгүй да. Орчингийн хэвэн болонгууд нөө дархлааны эсүүд чи өөрөө хэвээ ажиллаж эхэлж байна л гэсэн үг байхгүй. Тэрнээс мөөгөнцөр болгонд л юм уугаад ах шаардлагагүй. Дархлааны эсүүд чи өөрөө нөө үүссэн мөөгөнцөр тодорхой хэмжээгээр устгаад идэж ах. Идээд одоо байхгүй болгож авах зорилготой байхгүй. Тэр үндсэн дархлаагаа бид нар ажилуулахгүйгээр л зүг гаднаас юм уугаал
тодорхой хэмжээнд дараад байна л гэсэн. За тэгээд нөгөө эрэгтэй хүн хөдөлж байгаагийнхаа та эрчүүдэд одоо зөвлөгөө өгвөл одоо эмэгтэйчүүдийнхаа талаар одоо эрэгтэйчүүд нь яаж байвал одоо эмэгтэйчүүдийн ойлгомж гэдэг юм эсвэл эмэгтэйчүүдийн тийм зөвлөгөө өгвөл одоо эрэгтэй хүн үзэж байвал яг задан дээр чи би бас шууд хэлэх юм бол алга байна. Одоо жишээ нь одоо нөгөө биенийх нь юм ирэх үеүүдэд нь тэр чинь одоо ингэ сэтгэл зүйн ингээд савлж байгаа шүү дээ. Тэр чи өөрөө одоо за магадгүй янз янзын үг хэллээ гэдэг бол тэр чи өөрөө хэлээгүй бараг тэр чи гармоны нөлөө дааврын нөлөө байж болно шүү дээ юу. Тэгэхээр тиймэрхүү байдлаасаа ч юм уу ер нь эрэгтэйчүүд хандаж юм хэлт юм ер нь. Эрэгтэйчүүд зарим айгүй мундаг залуучууд эрдгэлтэй их нэртэйгээ ирээ зөвлөгөөгөө аваад тэр битгэл ихнийхээ одоо нэг тийм бүх одоо шинж тэмдэг завир сарын тэмдгийн мөчлөгийн хүртлээг ингээд тооцоод манай ийм байт мөртлөө ингэчлээ хэлдэг хүмүүс байдаг. Эхнэр нь тоохгүй дөрөө. Тий. Арайч эхнэр нь тоохгүй биш л дээ. Ер нь яг тийм нэг ингэж нэг анхаарал санаа тавьдаг хүмүүс байдаг. Тэр яг цэвэр бол тэр хүүний өөрийнх нь л юу юм. Мэдээж эхнэрээ бол халамжлал хэрэгтэй ш тодорхой хэмжээнд анхаарал тавих хэрэгтэй байхгүй. Халамжлал нэхэрэл нэг цай барайл яадаггүй гэдэг гэсэн үг бас биш л дээ. Тэгээ цай барих чинь халамжлах шүү дээ. Халамжлах. За. Би бол тийж л бодож байна тий. Хамгийн гол нь чи үнэн жаасаа л гэж хүсдэг шүү дээ би. Yes. Маш гоё юм. Одоо бас нөгөө магадгүй рил болгоод тасдаж болох юм. Хүүхүүдэд та бас зөвлөгөө өгвөл би бас тэгж бодоод авах. Одоо би манай анги мэнгэ тийм бас байсан ч магадгүй одоо ангийнх нь охтуудаа сарын тэмдэг ирэхээр нь шоолж маалдаг ч юм уу тий. Тэр чинь мэдэхгүй шүү дээ. Магадгүй ээжүүд нь хэлэхгүй байгаа ч юм уу. Эрэгтэй хүүхд юм чи яад ингэ тоодгүй байдаг ч юм уу. Та хүүхүүдэд бас нэг зөвлөгөө өгдөг тийм сургалт моголт ч юм уу тийм байдгүй ер нь. Яг одоо байхгүй. Наад ч гэсэн харин яг гоё юу авахгүй санаагаа авахгүй. Тэглээд энэ ойрхон багаас 75 52 руу өсвөр насны хүүхдүүд буюу 8-аас 8 дахь ангиас нь авахлаад 10 11 дахь анги хүртэл яг нас сургалтад жарах юм бол бэлгийн байшилтай холбоотой орвол айгүй зүгээр юм байна. Хоёрдугаар одоо иймэрхүү тийм сургалт Монголд бол ордгүй тий? Ер нь ордгүй шүү дээ. Яагаад ордгүй юм бол? Яг нь нэгдүгээр бидний цаг зав байхгүй. Хоёрдугаарт бол нэг юу байхгүй. Үгүй нэг тодорхой хэмжээний төлөвлөсөн юм бол байдаггүй болохоор тэр ах. Хуучин бол бид нар айгүйх ордог гэсэн сургуулиуд 10 12 дахь ангийнханд очивол одоо миний саяны яриад тэр умаа зүүнний хаавдар HPV вирусын эсрэг одоо ингэрээ тэгэрээ гэж хэлдэг байсан бол одоо ер нь харьцангуй болцсон баг. Бас нэр HPV вирусээр нэг асуух гэсэн мартчих. Одоо HPV одоо хүний хөхөнцөр вирусыг чинь бол бэлэвч хамгаалахгүй. Зөв биз дээ? Зөв. Тийм болохоор зүгээр гоё гэр бүл дотроо л сайхан. Яг өнөө наач. Yes. Тэгэхээр ерөөсөө гэр бүл ариун байх юм бол улс орон ч ариун байна л гэж би бас боддог хүмүүсийн нэг шүү. Эрчүүд рүү хандаж хэлэхдээ бас магадгүй эрчүүдийн ариун цэвэр чинь бас эмэгтэйчүүдэд нөлөөлөх үү? Нөлөөлнө. Тэгэхээр л нөгөө л ариун цэвэр угаалгах цэвэрлэгээ сайн хийгээч л гэсэн. Балахгүй ус шүү дээ л гэсэн үг шүү дээ. Балга усыг юунд нь харуулт тэгээд харин яг наадчаа. За ойлголаа. Та болохоор нөгөө их барих эмэгтэйчүүдийн юмч гэсэн шүү дээ. Нөгөө өндгөөсний тоо гэж байдаг шүү дээ. Тэрийг бас хүмүүс их ярьдаг юм л. Өндгөөснийхээ тоог хадгалах тухай одоо тэр чинь нэмэгддэг юм байна шүү дээ. Хүн төрлөхөөсөө заяагдаа тэгээд багасаад явдаг. Тэгэхээр тэрийг одоо ингээд аль болох хэвэнд нь байлгах арга маргач гэдэг юм уу ингээд тийм юм байдаг юм уу? Яг өндгөөсний нөөц гэж ярьж байгаа байхгүй. Хүн ээжээс охин хүүхдүүд болж төрөхтөл нөөцөө авч төрдөг. Амьдралын явцад бүгдний найдаа анх одоо ингээд сарын тэмдэг ирэх болгон л өндгөөсөө хайж гин гэсэн үг. Тэгээд мэдээж 35-аас дээш насны дэргэнгүүт нөгөө өндгөөсөө чинь тоо дайлангой жирэмслэх боломжтой өндгөөсөө тоо цөөрөл ялгаа. Тэгэхээр аль болох эрт үедээ жирэмслээд хүүхдэд дөрүүлж ивэл айгүй зүгээр. Гадныхан болохоор 40 наснаас амьдрал эхэлнэ гэдэг байхгүй. Тэгж ярьдаг. Манай монголчуудын хувьд болохоор яг тэгж ярихлаар айгүй боломж нь бага. Одоо нөө бидний ингээд амьдардаг орчин уул ус агаарч гэдэг юм те энэ өндөрлөг газарт амьдардаг. Хоёрдугаар бидний өөрсдийн генийн бүтэц онцлогтой холбоотойгоор гэдэг юм болоо эсэргээрээ аваад байдаг байхгүй. Тэгэхээр гадны хүмүүс 40 настайдаа ч гэсэн тэр нэг үр тогтоох боломжтой өндгөөс нь хангалттай байж байгаад идэг гэж үзээд байдаг шүү дээ. Ер нь 40 наснаас амьдрал эхэлдэг бид нар тэр үеэс. Би зүгээр энэ феминист юм л гадсан шүү дээ. Үгүй байхгүй. Зүгээр ингээ харахаар тий би физиолог монголчуудын өөрсдийнх нь онцлог гений онцлог аваад байгаа байхгүй. Тэгэхээр 40 наснд хүрэл манайхан жирэмслэе гэдээ яваад харьцангуй цөөн угаасаа жирэмслэх боломжууд нь ингээд
дарангуулагдаад Асаал байгаа шүү. угаасаа. Тэгэхээр нөө өндгээс нөөц чи угаасаа ялгаа багасна. Асаад агаад багасна. Тэгэхээр аль болох эрт үедээ жирэмслүүл зүгээр хэрвээ боломж нь байдаг бол жирэмслэх болцоогүй байж болно шүү дээ бас тэр юм. Тэгэх юм бол эрт үедээ яг өнөөдөр байгаа энэ 35 наснда өндгөөсөө аваад хадгалуулчих юм. Одоо юм хөгжчихлээ шүү дээ тий. Хөлдөөчих юм бол дараа нь чи 40 настай тэрийгээ аваад суулгах боломж нь гарч ирж байгаа гэсэн үг юм. 40 настай өндгөөс 35 настай өндгөөс хоёр өөр ахгүй. Тий адаглаа залуу шүү дээ. Тийм үст тий. Зөв. Тийм л бодол байна. За ер нь манай подкаст маань бас өндөрлөгт өгч байна. Тэгээд та бол нөгөө олон жил ажилласан учраас миний асуугаагүй өнцөг юм байвал бас хэлмээр байгаа зүйлсүүд байна уу? Эмэгтэйчүүд. Одоо яг хандаж хэлэхэд бол өнөөдөр номоо зүйн хавдар нэлээх түгээмэл болж байна. Охид бүсгүүчүүд, дайлангуй өсвөр насны охтуудыг бол номоо зүйн хавдрын товлолт вакцин гардисэлд бол яг бүрэнгүүцэд ингээд хүмүүс хамруулаач нөхөн үржих насны охтууд байгаа шүү дээ. Ер нь 20-с дээш нас бэлгийн харьцаанд ч гэсэн охтууд айгүй эрт ордог болсон байхгүй. Тэгэхээр нөө HPV вирусынхаа type одоо нөө хүнсэр вирусын нөө HIV шинжээ тодорхойлуулад тэгэх юм бол байхгүй гэдэг ч юм уу тодорхой хэмжээний өөрчлөлтөнд эртхэн шиг вакцинтай хамрагдаад өөрийнхөө хавдрын эрсдлээс хамгаалаач гэж хэлэх гээд байгаа юм. Авдахгүй болох эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг бүх эмэгтэйчүүд охтуудаас хүргье. Сайхан баярлалаа гэж хэлмээр байна. За маш их баярлалаа. Ингээд доктор Grandmed подкастын маань 2 дахь сесны эхний дугаар ингээд өндөрлөж байна. Тэгээд удахгүй болох эмэгтэйчүүд олон улсын эмэгтэйчүүд эрхээ хамгаалах өдрийн одоо мэндийг эмэгтэйчүүдэд дэвшүүлье. Тэгээд эмэгтэйчүүд манаас эрүүл мэндэ хайрлж өөрсдөө хайрлж хамгаалаа. Ирчүүднээс хамгаалаа. Маш их баярлалаа. Доктор Граж хатгаар